Самбит цаг нэрхэн үзэгчтэй та бүхэндээ UBS-ийн номтой өрөө нэвтрүүлгийн шин дугаарыг хүргэж байна. Өнөөдрийн дугаарыг зочноор маань за хүүхэд хүмүүжүүлэх манжин арга хэмээх одоо маш сонирхолтой нэртэй бас эцэг эхчүүдэд одоо үр дүнгөө хүүхдүүдэд үр дүнгөх ийм сайхан номын зохиолч хязгааргүй сайхан тэмүүл төрийн бас байгууллагын тэргүүн Димидогийн Наран Цэцэг өрөөгдө оролцож байна. За сайн бацхан уу? Сайн байна уу Наран Цэцгээ. Тэг нэвтрүүлгийн урилга авч одоо хүрэлцэн ирсэн талархлаа илэрхийлье. Юм одоо шинэ номоо үлгээд авсандас халуун одоо баяр хүргэе. За баярлалаа. Тэгээд нэвтрүүлэгтээ урьж оролцуулж байгаад бас талархлаа илэрхийлэн зүйтэй байх гэж бодож байна. За Наран Цэцгтэйгээ бүр одоо 10-р жилийн өмнө тий ажил амжилттай яриа нэвтрүүлгээр одоо анх уулзчихсан маань тий санаанд орж ийн сайхан байна. Тэр нэвтрүүлгийн дараахан өөрийнх нь бас ном гарчсэн шүү дээ анхны тий. Аха анхны таны анзаараагүй нэг анхны тий эрүүл мэндийн чиглэлээр бичигдчихсэн ном гарчсэн. Тэгээ одоо энэ хоёр дахь номоо үлгэдэж сайхан 5 сарын сүүлээр үлгэдэж авсан. За нараатайгаа тэр цагаас хойш бас сургалтанд нь хамрагдчихсан тий би бас Наран Цэцгийнхаа бас шап бол сургалтууд нь хамрагдчихвлаа. За энэ одоо хүүхд хүмүүжлэх манжин арга гэдэг энэ хүүхдийн хүмүүжлэлтэй холбоотой тий босралтай холбоотой номыг бичсэн одоо ямар хүн бичвэ гэдэг үзэгчд маань сонирхчихж магадгүй. Тэгэхээр үзэгчд маань хандаад бас өөрийгөө танилцуулахгүй тий. Яг үнэ. Тэгэхээр ягаад тий энэ хүн одоо хүүхд хүмүүжлэлтийн талаар ном бичих болов аа гэж хүмүүс бас сонирхж байгаа. Тэгэхээр миний хувьд сүүлийн 8 жил одоо ингээд 9 төгчлөлтэй яг хүүхдийн хүмүүжлийн талаар тасралтгүй сургалт зөвлөх үйлчлэгнүүдийг өгчээсэн ийм туршлагатай байна. За ганцаарчлсан зөвлөх үйлчлэгээ хүүхдүүдэд нэг давхцсан тоогоор 50 орчим хүүхдэд ганцаарчлсан зөвлөх үйлчлэгийг өгсөн байна. За хүүхдүүдэд бол бараг 10,000 орчим хүүхдэд өгсөн баха. Тийм. Тэгээ Ганабил гээд одоо институтэд ажиллаж байгаа хугацаандаа бол яг хүүхдийн чиглэлээр хүн болох багасаа гээд сургалтыг бид ан одоо зохион байгуулдаг байсан ийм туршлагатай. Тэгээд тэр туршлага дээр үндэслээд одоо ном бичих санаа төрсэн. За мөн би өөрөө бас 3 хүүхдээ ээж. Тэгэхээр хүүхдүүдтэйгээ бас зарим дээр нь алдаа унаа гаргасан юмнууд байгаа. Тэгээд тэндээс харж агаад ерөөсөө л энэ эцэгчүүдэд хэрэгтэй тийм мэдээлэл өгөх хэрэгтэй юм байна. Би өөрөө ингээ хүүхдийн сургалт ороод явж хахад ерөөсөө хүүхдийн номнууд яг ялангуяа энэ Монгол зохиогчийн бичсэн номууд ерөөсөө байдаггүй. Тэ ерөөсөө байхгүй дандаа гадны нэг юм байгаад байдаг. Тэгээ гадны юмыг сууршуулад ингээд яг өөрийнхөө Монгол сэтгэлгээнд оруулах гэдэг бол бас нэлийн одоо хэцүү яригтэй байдаг. Тэгээд яг үнэхээр одоо эцэгчүүд зориулсан юм гарын авлага хэрэгтэй байгаад байна. Тэ мэ ялангуяа хүүхдүүд зориулсан одоо хүүхдийн хүмүүжил зориулсан ийм одоо эмхтгсэн эмхцэгцтэй болгож гсэн салангад мэдээллүүд байгаад байдаг. А гэтэл яг тийм эмхцэгцтэй яг нэг барьж аваа тууштай тэг амьдралдаа хүүхдийн хүмүүжид ашиглачаар нэг тийм арга аргачлал хэрэгтэй байна гэж ингэж одоо бодож ирсэн. Тэгээд тэр үндсэн дээрээ яг энэ хүүхд хүмүүжүүлэх манжин арга гэдэг номоо зохиохоор одоо шийдвэр гаргаад тэгээд улмаар зохиосон байгаа. За. Тэгэхээр манжин арга гэхээр бас их нэр нь сонь тэ Монгол мөртлөө яг манжин үүтч ажил манжингийн үлгэр санаанд ороод байгаа. Тэгэхээр цаанаас учралтай юм байна лээ. Тэгээ манжин арга гэдэг нь яагаад нэрлсэн бэ? Сүн талаар ярьсан. Яг үн тэгээд нөгөө хүүхд хүмүүжлийн манжин арга гэдэг номоо гарахтай нэрэн дээр нь эхлээд бас нэлийн бодолцсон л доо. Тэгээд өөрийнхөө одоо шавнартай тэгээ найз нөхөдтэйгөө ажлынхаа хамт олонтой ингээд айгүй олон удаагийн одоо брейнсторм гэж ярьдаг те одоо номын нэрэн дээр бид нар ингээд ярилцсан ба. Тэгээ ярилцж байгаад миний хувьд яасан бэ гэхээр зэрэг ерөөхдөө нөгөө хүүхд хүмүүжүүлнэ гэдэг бол яг юм урамл тарихтай яг адилхан тийм ээ. Ургамлын чинь зүгээр ингээд үрийн сулгачаал орхих юм бол тэр урахгүй шүү дээ. Яг тэрнтэй адилхан хүүхдийг бид нэг төрүүлчихэл за өөрөө аяндаа ингээд өсөх гэдэг ингээд орхих юм бол бас хүүхдүүд маань тэр анхаарал халамж хайр хэрэгтэй тийм ээ. Тэгэхээр бид нөгөө өдр болгон урамл уцалдаг шиг хайрладаг одоо хайр халамжаа өгдөг шиг яг тэгж одоо хайрлах халамжлах хэрэгтэй байгаа даа. Нэгдүгээр за хоёрдугаар тэр манжингийн үлгэр чинь бид нари одоо хүүхэд байхасаа сонсч өссөн. Би жоохон багтаа одоо санаад өгье. Цэцэрлэгт байх та манжин үлгэрийн ингээ манжингийн дүр тоглоод нэг тийм шар юм өмсчод гүйжсэн. Тэгээ энэ болгон гэд ингээ харахаар зэрэг эргээд би өөрөө хүүхдүүдэд ч гэсэндэ манжин үлгэрээр ингээ одоо хамгийн анхных нь үлгэр манжин үлгэр ярьж өгч те одоо хоорондоо хамтрах хэрэгтэй хоорондоо нэгдэх хэрэгтэй гэдэг ийм санааг одоо хүүхдүүдэд өгдөг те ингээ хамтрах юм бол ерөөсөө юу ч хийх юм гайхалтай чадвар байдаг шүү гэдэг ийм одоо санааг хэлж өгдөг. Тэгээд нөгөө манжин үлгэр чинь эмээ өвөө те хулхан нөгөө нохоо муртаага нийлээд бүгдөө тэр манжин татаж гаргаж ингээд наад жаргалтай төгсдөг штеп. Яг тэрнтэй адилхан энэ хүүхд хүмүүжлийн одоо суур болвол ерөөсөнд ганц аав ээжийн үүрэг биш юм аа.
тийм ганц аав ээжийн үүрэг гэдээ ингээд харж гараа. Эсвэл зарим нь болохоор багшийн үүрэг гэдэг тийм сургууль руу бүх юм даатгаад өгчдөг гэдэг. Зарим нь болохоор зэрэг юу гэдэг эмийн өвдөр нь аваачаад хүүхдээ өргчдөг. Тэгээд ингээд ерөөсө хүүхдийн хүмүүжил гэдэг бол тийм цогц ойлголт байх хэрэгтэй. Аав ээж, эмээ өвөө, за тэгээд ах нь дүүс юу гэдэг тийм иргэн тойрон багш сургууль хүмүүжүүлэгчд ерөөсөө бүхий л хүмүүс оролцчихид сая одоо хүүхдийн хүмүүжил маань одоо зөв гойдралтай орох юма гэдэг. Ийм санаа бодож манжин гэдэг ийм нэрийг өгсөн баг. За тэ манжин дотор ингээд задрах юм билээ тий. Им үсэг нь магт гээл тий. Яг үнэ. Аа гэдэг нь тий. Тэгэхээр түрүүн би хэлсэн шít нөгөө нэг тийм гарын доор аргачлал хэрэгтэй байна гэх тий. Тэгэхээр яаж аргачлалыг боловсруулах вэ гэж бодож байгаа одоо эцэгчүүд маань санахад илүү хялбар тийм ээ. Им үсэг болвол хүүхдэд магтах хэвээр. Тэгвэл магтахтай холбоотой бүхэл мэдээллүүдийг энэ дэр хэрхэн яаж зөв магтах юм бэ? Аа гэдэг нь бол анхаарах тий. Хүүхдийг анхаарах нөгөө анхаарал хайр халамжаа тавихтаа зарим хэтрүүлэн тавиад байдаг. Зарим нь одоо огт хайхрахгүйгээр хүүхдэд өсгөд байдаг. Тэгэхээр аль аль нь хортой байгаад байдаг. Тэгвэл яаж анхаарах юм бэ гэдэг тал дээр. За энэ үсэг нь зэрэг нэ гэд. Тэгэр одоо монголчууд бол мэрэгжил сонголтын хувьд нэлээд жоохон асуудалтай хартам үн тэ. Ягаад гэвэл нөгөө нүүдэлчин соёл өргөлчлөөр хичнээн мянган жил явчихсан. Тэгэхээр миний аав ээж би ч гэсэн өөрөө мэрэгжил сонголтын дээр одоо яхаа мэдхгүй, ямар мэрэгжил сонгохгүй мэдхгүй явжсэн юм уу байгаа. Тэгээд тэс өөр мэрэгжил сонгож исэн. Тэгээд дараа нь бол тэс өөр мэрэгжлэр ингээд явчихсан байгаа ч тийм тэ. Тэгэхээр манай монголчууд энэ бол бас баг нийтлэг мэрэгжил сонголт юм. Тэгэхээр хүүхдээ багаас нь хэрхэн яаж нээх юм? Тэгээ хүүхдээ яаж ажиглаж тэр хүүхдээ хэрхэн яаж ажиллаж мэрэгс сонголтын тал дээр нь одоо яаж туслах юм бэ гэдэг талаар энэ одоо бүлэг дээр нь оруулсан байгаа. За J үсэг бол жаргалтай дурсамж үлдээ гэдэг. Тэгэхээр хүүхэд насны одоо би ингээд нөгөө сүүлийн 8 жилийн хугацаа 9 жилийн хугацаанд хүүхдүүдтэй ажиллаад явчих хавцтай юуг анзаарч харсан бэ гэхээр зэрэг тэр хүүхэд байхад тэр бүр жижигхэн хүүхэд байхад нь бичигчээд байгаа тэр далд хумсарт бичигчээд байгаа тэр мэдээлэл хүмүүсийн амьдралд асарх нөлөөлөлийг үзүүлдэг юм гэдгийг анзаарсан. Тэгэхээр би зөвхөн хүүхдтэйхээс гадна бас нэг томчуудтай бас ажилладаг. Ерөнхийдөө бол нэг 300-400 орчим одоо томчуудад бас ганцаарчлан зөвлөх үйлчлэгээ өгсөн байна тийм хувийн хөгжлийн талаар хэрхэн яаж өөрийгөө нээж илрүүлэх юм, яаж өөртөө ихтэй болох юм гэдэг юм уу. Хэрхэн яаж тууштай байх юм, зориг хүсэл мөрөөдлөө яаж олж нээж илрүүлэх юм гэх мэтчлэн одоо томчуудтай бас ажиллаж ирсэн. Тэгэхээр томчуудтай ажиллаад үзэхээр ерөөсөө тэр хүүхэд насанд бичигчээд байгаа тэр програмчлал тий талд хумсарт бий болчиход байгаа тэр буруу мэдээлэл тэр сөрөг мэдээлэл тэр хүний ухамсарт шингээд тэр нь нөгөө өөртөө ихтэй болгоод байдаг. Тэр нь эсвэл одоо юм хийх гэхээр нөгөө би чадахгүй байх та энэ болохгүй байх та гэлтэй нэг тийм айцтай эргэлзээтэй тийм болгочиход байна гэдгийг анзаарсан. Тэгэхээр зэрэг хүүхдэд ерөөсөө тэр нөгөө жаргалтай дурсамж үлдээх гэсэн. Тэр эцэг эхчүүд нөгөө хүүхдийн хүмүүжил бол 0-6-наас маш чухал бай. Маш чухал. А тэрнээс хойшоо үнэхээр одоо зөв хүмүүжих зүгт бол баг анхаарал нэг айхтар ялгуугаар те өөрөө баг ингэдэ өөрийгөө аваа явчихж байгаа дайны. Тэгэхээр зэр 0-6 нас маш чухал нас учраас яг тэр насанд нь тэр жаргалтай дурсамж үлдээгээч гэдэг юм санааг үлдээсэн байгаа даа. Тийм ч учраас манай монголчууд ингэдэг штэ 0-3 нас хүртэл хүүхдийг хаа мэт те одоо дээдлэрээ гэд ингэдэг. Яг тэрнтэй адилхан. Тэгээ 3-6 настай хүүхдээ хатан мэт одоо хүндлэрээ гэд. Яг ерөөсөө энэ зүг юм билээ. Тэгэхээр манай монголчууд ч гэсэн бас нөгөө хүүхдэн мөжлийн тал дээр одоо яг ямар одоо зүг ойлголттой байсан бэ гэдэг нь энэ дээрээс бас ажиглагдж байгаа байх гэж бодож байна. За тэгээ дараагийнх нь И манжин гэдэг юм аа Жигийн артл И яваад тэ. И үсэг маань болохоор итэг гэд хүүхдтэй итэг. Ялангуяа бид нар ерөөсөө хүүхдтэй итэгдэг юм байна. Эргээд харахад тэ. Яа нөө юм болгон дээр л за тэгчихгүй ингэчихгүй нөгөө дөнгөж хөлд ороод эхлэнгүүт нь хүртэл унчих үү дээ гэл тэ гүйж очиад өөрт нь тэр нөгөө эрхчлөө боломжийг ерөөсөө олохгүй. Өөрөөр нь шийдвэрлүүлэх, өөрөөр нь шийдвэр гаргах, өөрөө хариуцлага хүлээх тэр боломжийг олдохгүйгээр хэтэрхий урд дур нь орж бөөцөснөс болоод хүүхдүүд маань бас хинч биш болж хувраад идэг. Тэгээ ингээ хараат одоо манай Монголд яг хөөр 20 айл хэзээний гарцсан залуучууд 30 гарцсан залуучууд аав ээжийнхээ гараас гарахгүй байгаа л нь шүү дээ тэ. Тэгээ тэр болвол тэр одоо хариуцлагын хүлээлгээгүй өөрт нь би таалгаж ерөөсө сургаагүй байгаатай холбоотой юм байна. Тэгэхээр тэр болвол итгэх гэдэг энэ бүлгээр илэрхийлэгдэж гарна. За хамгийн сүүлийн энэ үсэг бол найзлал гэдэг. Тэгэхээр бид нар хүүхдтэйгээ аав ээж гэдэг дээгүүр төвшнөөс харьцаад байх биш. Яг ижилхэн төвшөнд очиж ийж тэр хүүхдэд ойлгох юм. Тэгэхээр тэр хүүхдэд ойлгохын тулд яг нэг төвшөнд байж ийж тэр хүүхдэд ярилцж ийж харилцсан ойлгох яг нөгөө найзын төвшөнд бид нар найзтайгаа яаж харилцдаг вүлээ те бас тодорхой хэмжээний хүндлэлийг бий болгоод найзынхаа тэр одоо юмнуудыг хүндэтгэж байгаа шүү дээ үзэл бодол баримтлал за яг тэрнтэй адилхан бид нар хүүхдүүдийг ч гэсэндээ бас яг тэр боломжийг нь өгөхтэй юм. Тэгэхээр ингэж чадах юм бол хүүхдийн хүмүүжил дээр бид нар одоо дараа нь өнгөрсөн хойно санаа зовоод юм уу харамсаад юм уу эсвэл хизээ өнгөрсөн хойно
одоо миний буруу байжтэй гэж өөрийгөө мянга зүхэд энэ бол одоо боломжгүй юм байна. Тийм учраас яг энэ манжин гэдэг нь аргачлалыг хэцэгчүүд маань нэг санаж аваад тийм ээ. За би тэрийг хэрэгжилж байгаа юу? За би хэр зэрэг магтаж байгаа вэ гээл тийм ээ. А энэ нэгт нь би одоо юу ямар одоо халахмад хийж байгаа вэ гээд. Ингээд нэг энэ аргачлалаар ажиллаад үсэх юм бол бас тодорхой үр дүн гарах юм аа гэж одоо өөртөө тийм өөрийнхөө нөгөө 9-10 жилийн тэр дуршлага дээр үнслээд ингэж бичгдсэн ном байгаад. Тэр Нарангсан манаас гадаадад 7 жил тий сураад ажиллаад ирсэн. За тэр хооронд чинь бас нөгөө хүүн тий хүүгээ өстой жинхэн эмээ өвөө дээрээ тий эмээ өвөө дээр нь үлдээгээд хоёрхан настай. Энэ л ага Монгол тал түгээмэл практик лээ тий. Тий яг үнэ. Яаж одоо хүүхдээ одоо үгтэй буцаж нөгөө хүүхдээг уулзраа олцож яг өөрөөхөө туршлагатай ярихад бас энэ юм дээрээ харагдчихлаа тий. Анх ингээ хүрээд ирсэн хоёрхан настай орхио явцсан. Буцаад ирэхдээ 10 настай нэрч. 8 жил 8 жил болоод ирж байгаа. Тэгээ хүрээд ирсэн чи ерөөсөө ойлголцохгүй. Нөгөө жижигхэн хүүхэд гүүгээл явдаг байтсан чинь нөгөө том болцсон тий үгэнд орхоо ойлцсон. Өөрийнхөө би бүх юмыг шийднэ гэдэг юм болцсон. Ингээд идэж уух юмас нөхсүүлээл үзэд бодол бүх юм ингээ зөрчилдөө тий. Тэр гэрт байгаа байдал тэр хуцунраа янзлж байгаа тэр өөрийн биеийг даахгүй тэр бүх юм ерөөсөө надад таалагдхаа ойлал. Тэгээ хүүхдээ аягүй зөрчилдөө гараад ирсэн. Зөрчилдөд ихсэн. Ярсаа хувц унарыг нь ихүүлэхээс өксүүлээл, хоол ундыг нь зохицуулахаас өксүүлээл ингээл айгүйх ажиллагаа гараад ирсэн. Тэгээ би яасан бэ гэхээр зэрэг за нэгдүгürt энэ бол одоо угаасаа миний буруу. Тэгээ орхио явчихсан энэ. Тэгэхэр зэрэг яаж би эргээд энэ хүүхдтэйгээ одоо ойлголцох вэ гэж бас нилээ олон арга арахаар үтсэн л дээ хүүхдтэйгээ те. Заримдаа одоо магтаж үтсэн, заримдаа загинчч үтсэн те, заримдаа зэмлчч үтсэн, за заримдаа уйлж гуйчч үтсэн гэл янз бүрийн аргаар үзээд үтсэн боловч яа эцсийн эцэст нь юу гэхээр зэрэг ерөөсөөл харилцан аягуусаа ойлголцох хэрэгтэй юм байна те. Хүүхдтэй аягуу найз байх хэрэгтэй юм байна. Маш сайн тэр хүнийг ойлгож эн чинь миний хүүхд ч гэсэн те. Одоо хувь хүн шүү дээ. Тэ тусдаа бас нэг хүн. Тэгэхэр зэрэг яг тэр хүн гэдэг үүднээс нь ярилцах хандах хэрэгтэй юм байна гэдэг ингээд. Тэгээд олон аргачлалууд одоо дуршиж үзсэн. Тэгээд өөртөө одоо хүүхдтэйгээ ажиллаад өөртөө бас нэлээд ажиллах шаардлага гарсан. Тэгээд өөртөөгээ ажиллаж эхлэх нь аягүй чухал юм билээ. Ер нь бол эцэг эхчүүд ингээд хүүхдтэйгээ л ажиллах гэдэг. Манай хүүхэд болохгүй байх. Яах вэ багшаа? Манай хүүхдтэй нэг ажиллаад өчлөгэд байдаг. Тэг яг гол асуудал бол эцэг эхчүүд дээ юм билээ шүү дээ. Тэрийг би өөрөө ингээд өөрийнхөө яг биеийн дээр мэдрээд ерөөсөө надад байгаа юм байна тий. Би үгийнхээ сонголтын дээр зөв ажиллах хэрэгтэй байна. Хүүхдтэй тэр харж байгаа харцсан дээрээ тий. Тэр ярьж байгаа ярины өнгөн дээрээ тэдгээр зүйлүүдээр ажиллаж ич одоо үр дүн гарах юм байна гэдэг аягүй сайн ойлгосон. Тэгээд хүүхдтэйгээ ажиллаад эхэлсэн. Би тэр аягүй хөрхөн ойлголцоод эхэлсэн. Тэгээ ойлголцож эхлэх нэг хүүхдтэйгээ сүулт нэгэ найзлаад одоо бол би тэр аягүй гоё дотн үйдэг. Тий, дотн үйдэг. Миний хүү бол надад ингээд зөвлөгөө өгдөг. Заримдаа ингээд одоо юу гэдэг миний өмнөөс ээжээ та ингэчүүл яс энэ гэчүүл яс ингээд аягүй сайн туслах, аягүй сайн зөвлөгч байдаг. Тэгэхээр тий. Тэгэхээр ерөөсөө л энэ болгон дээр үндэслээд бид нэр эцэг эхчүүд бид нэр ингээд хүүхдтэй хүмүүжүүлэхэд буруу аргаар яваад идэх юм байна. Тэгэхээр яг ингээд зөв аргаар явж чадах юм бол бид нэр хүүхдийн асуудал, хүүхдийн хүмүүжлийн асуудал бол тийм том асуудал биш байх гэж ингээд олж харсан байна. Аа за. Одоо энэ манжингийн одоо 6 аргачлал шүү дээ. Энэ дотроос би одоо хүүхдэд нээх гэдэг тэр нилээ тодруулж хэлсэнээр санагдаад багхгүй за. За бид нар бол мэдээж хүүхдэд одоо тэ жаргалтаа дурсан ч үтэх юм төлөө одоо ингээл хэр ярээр л хичээж байна. Яг миний одоо өөр дээрээс алддаг зүйл чимээ нээх тал дээр л их учир дутагдaltaй байх шүү гэв. Тэгэхээр ер нь хүүхдэд нээх тал дээр нь яаж ажиллах хэвтэй вэ? Тэрэн дээр одоо ер нь ямар зөвлөгөө өгөх үү? Тэгэхээр хүүхдтэй нэ гэдэг маань энэ дээр бол ерөөхдөө нөгөө хүүхдийг багаас нь ингэж нөгөө зөв чиглэл рүү нь оруулж өгөх тийм ээ. Зөв одоо юу гэдэг тэр мэрэгжил сонголт гэдэг салбар бол нэлээд одоо чухал байгаа даа штэ. Тэгэхээр мэрэгжлийн хүн ер нь зөв сонгочих юм бол цаашдаа байна тийм ажил амьдрал бол аягүй сайхан яг ингээд дуртай зүйлээ олоод хийх юм бол хүн амжилтанд хүрэх тэр аз жаргалтай байх. Тэр сайн сайхныг цогцлоон бүтээх бол ерөөсөө юу ч биш юм байна тийм болох юм байна. Тэр бол боломж юм байна. Хамгийн гол нь тэр хүүхэд наснаас нь хүүхдүүд яг тэр зөв өөрсдийнх нь зөв чиглэлүүдийн сонгоход нэцэг ч туслах хэрэгтэй юм гэдэг аягүй сайн ойлгосон. Тэгэхээр миний өөрийн ч гэсэндээ гаргаж ирсэн алдаа миний ээж аавын юунес би ингээл 10 төгсчих та ээжээсээ аамаасаа би одоо ямар мэдрэлтэй болохыг л асуух даавч хэр минь олигт зөвлөгөө өгч чадаагүй байхгүй. Мэдхгүй одоо сайн мэдхгүй энэ ээж нь те чи өрөөл чи юу дуртай. Тэгээ чи өрөөл тэрийг сонгох гэж ингэж хэлжсэн. Тэгэхээр эргээд ингээ харахаар яг тэр мэдрэл сонголт нар манах нэлээх том алдаа гаргадаг. Тэгээ сүүлийн жилүүдэд ингээ хараад байхад эцэгчүүд яадаг вэ? Яг 12 дугаар анги төгсөө яг конкурс эхлэх юм уу? Тэ нэг ганц хоёр сарын өмнө багшаа одоо яах вэ гэж ингэж явдаг. Тэгэхээр энэ бол ерөөсөө тэр 12 дугаар ангийн асуудал биш байхгүй юу? 10 дугаар анги ч гэдэг юм шиг аль хэдийн ойрцсон байдаг, ойрцсон байдаг. Тэгэхээр ерөөсөө бүр багаснаа. Багаснаа одоо энэ хөгжилтэй орнууд чи яадаг вэ гэхээр зэрэг бүр багаснаа цэцэрлэгт нь хүртэл гэдэг
зөвлөхүүд байж гин тий хүүхдийн сэтгэл зүйн зөвлөхүүд байж гин за ээж аавууд яг хөхөр би энэ дээр юг зөвлөх хөхөр зэр хүүхдийн нөхөнт талд ингээд нөгөө сургуульд бол багш ингээд хүүхд болгон дээр хувь хэрэг бичдэг штэ тий оо тэр энэ дээр тим чадвартай ийм гэдэг багш бичээд байгаа юм чи ягаад эцэг эхчүүд бичих болохгүй ч тий ээж аавууд маань анхаарч байгаа нэг жилдээ ганц удаа ч юм уу 6 сар уйлралтай байл бүр сайн хүүхдэд ажиллаж байгаа харж байгаа тэр хүүхдийнхээ талаар ямар одоо ур чадвартай байгаад байна тийм ээ ямар одоо зүйлүүд дээр төлхөө анхаарах хэрэгтэй байв тийм ээ ямар зүйлүүд нь тутмаг байгаад байна гэд ингээд маш сайн ажиглаад байна айгуус ажиглах хэрэгтэй байна хамгийн ихний алхам хүүхдтэй айгуус ажиглаад хүүхдтэй ярилцах тийм ээ эхлээд тэгээд дараа нь түн дээр ажигласан зүйлүүдэд одоо юм дээр тэмдэгтэр дээр болоход бүр багаас нь хүүхдтэй ямар сонирхолтой байна тэр сонирхлыг нь одоо хөгжүүлэх одоо жишээлбэл юу гэдэг эмч болох сонирхолтой хүүхдтэй ах юм бол тэр эмнэлэг эмчнэр тийм магадгүй ингээд нэг тэр талаар мэдээлэл бол одоо бүр жоохон хүүхдүүдэд тэр хөрхөн тоглоомд гарцсан байж тээ эмч ингээд яадаг тоглоомд гарцсан байж гэн за тэр мэрнэгээр тоглож үзэл яах юм одоо магадгүй жоохон том болоо сургуульд ороод дунд ангид ороод ирэхэрэн зэрэг боломжтой бол тухайн мэрэгчлэр одоо дагалтуулаад харуулад тийм ээ тэр найз нөхдөөхөө хүрээнд ч магадгүй хамаатан зүтнийхээ хүрээнд тэр мэрэгжлийн талаар одоо ажил хийж байгаа хүн байгаа бол дагалтуулад ажилуул зүзээд яг үнэхээр хүүхдүүд бол айгүй гинэн уучраас ингээд гаднаас нь л хараад итдэг те тухайн мэрэгчл хоох гоё юм байна. Хэвээ зарим нь бол мөнгө хийд юм байна ч гэдэг юм те зарим нь ингээд гоёц эмч болох ч ингээд цаалаадтай ингээд хүмүүсийн хүндэтгэлээ хүлээгээл өстө гоё юм байна гэж хараад байдаг. А гэтэл тэр мэрэгжлийн цаана байгаад байгаа одоо сул талуудыг ойлгож мэдгүй тэрнийг нь одоо судлааг уучраас дараа нь яг тэр мэрэгчлэлтэй нүүр тулаад эн чинь миний хүсэдсэн зүйл биш байж тээ гэдэг ийм юутай толгорч идэг. Тийм учраас аль болохоор хүүхдэд туслах. За тэгээ ямар ур чадвартай хүүхдүүд байж болох юм те. Зарим хүүхдүүд маш сайн хурц сэргэлэн юмыг амархан тогтоогоо тавчдаг хүүхдүүд байдаг. Зарим хүүхдүүд үг ярианы чадвар их сайтай хүүхдүүд байдаг те. Нөгөө үдсэн харсан юм айгүй гоё ивлүүлээд ярьчдаг. Зарим хүүхдүүд биеийн хөгжлөх сайтай хүүхдүүд байдаг. Ямар ч юм байсан одоо биеэрээ юу гэдэг ямар ч хүнд тасгал ямар ч хүнд юу байсан биеэрээ хийдэг. За зарим хүүхдүүд төр хөгжим хэмнэлийн чадвар өндөртэй хүүхдүүд байдаг гэх мэтчлэн ингэдэг. Хүүхэд болгон өөрийн гэсэн өвөгдөл өөрийн гэсэн нэг тийм онцгой чадварууд байгаад байгаа. Тэгэхээр тэрийг нь маш сайн ажиглаж бичих хэрэгтэй байна. Тэгээ маш сайн ажиллаад бичээд ирэхэр зэрэг одоо тухайн хүүхдийн тэг ямар одоо чадвартай байна вэ гэдэг энэ зүйл дээр тулгуурлаад магадгүй яг тэн дээр нь тэр хүүхдийн яг хүсэл сонирхол авяас ур чадвар тэн дээр илүү төлхөө хөгжиж идэг. Тэгэхэр бүр баг бахаас нь би болж өгөх юм бол бүр баг бахаас нь ажилд бичирэл гэж хэлэх гэдэг. Тэ одоо сургуульд орох гэж зарим хүмүүс нь сургуульд орохоор нь болый гэдэг ч юм уу. Зарим бүр ерөөсөө заа заа ахлагаанд орохоор нь л тэр мэрэгч сонголтын яриа гэд. Тэд нар бол ерөөсөө аль хэдийн ойрогдсон байж тэгэхэр аль болохоор багаас нь одоо ажиглараа л гэж хэлэх байна. За ядаж одоо дунд сургуулийн хэдгүүр ангилсан. За бүр болохгүй бүр ядаж гэж хэлэхдээ. За нөгөө баг сургуульд төгсөө дунд сургуульд орчоо 6 дугаар ангилсан тий. Тэр үеэс. Тий. Бүр одоо боломжгүй тий бичиж чад. Тэр бичиж чинь гэдэг чинь л хүүхдээ нэг гэдэг юм илэрхийлдэг. Яг сайн нөгөө зочны мас яриатай албад тэрийг нэг гэдэг хэсэгтэр бас энэ тий нэг эрдэмтэн гарднарын үзлэр гээд оюун ухааны 8 чадвар гэсэн гэсэн. Тий энэ дотроос би бас ингээд дотроо өөрийнхөө хүртэл толгойж үзэл суучлаа. Тэгээ би яг энэ надад аль аль чадварууд нь байна. Би эдрээс одоо алийг нь одоо хөгжүүлэх хэвээр аль чиглэлээр явах вэ гэх мэтэр ингээл бас хараал байж л тас. Яг энэ ом дотроос энэ хэсэг бас их надад гоё таалагдаад яг хүмүүс залуу хүмүүс ч гэсэн ер нь энийг бас үзчихэд бас айгуудтайжгүй санагдсан тий. За яг бас нэг яг энэ ном дотроос нэг уншаад таалагдсан зүйл өнцгүүд гэх юм бол ин гэсэн бүх зүйл өв төвш сайн бай гэдэг одоо зөв үү? Дээрээс нь ухаантай хүүхэд гэдэгсэн тий. А бидний үед ямар ерөөсө сургаалын дагуу хүмүүжилсэн бэ гэхээр ерөөсө онц сурал гэдэг тий. Аль болох л нөгөөс ээж аахаа үгээр явдаг хүмүүс ч онц сурахыг бүх юмдаа л одоо сайн байхыг хэрэндээ хичээнэ. А хоёрдогт нас яг тэр нэг одоо ухаантай хүүхэд гэж бас магтдаг шүү дээ. Тэгэхээр бас ухаантай байх одоо хариуцлага бас цаана хүүхдүүдээс хүлээж яадаг тий. Тэгэхээр яг энэ өнцгүүд бас их надад бас гоё дэлгэрүүлж яруу сонголтоо санагдаа тий. Аа яг үнэ. Тэгэхээр одоо нөгөө бүх юм өвдөгш онц байх тий. Бүх хичээлдээ жигд онц байх гэж ингэ ярьдаг ч тий. Онц сур миний хүү одоо ямар хичээл дээр доголдолтой байна. Тэр хичээлээ илүү сайжруулад ав гэж ингэ л бүх хичээлд нь жигдгэн одоо онц ойлгах гал хүсэж байдаг. Тэгэхээр энэ бол бас өрөөсгөл юм байна гэдгийг ойлгож олж мэдсэн. Тэгэхээр яг хөөхөр нөгөө онц сурдаг хүүхдүүд маань өөрийнхөө ингээд яг юунд илүү сайн гэдгийг олох юм ойлгоо мэдчих одоо болчдөг. Тэгэхээр над тэ ингээд зөвлөгөө авч байгаа хүүхдүүд би одоо яг юунд дуртайгаа мэдэхгүй байна гэдээ ярьдаг байхгүй. Тэгвэл чи онц сурж ирсэн нөхөр тийм
Тэгэхээр юу гэх бүх хичээлд онц сурч ирсэн гэдэг байхгүй. Тэгэхээр нөгөөдүүлч нь яг хөхөр яг юунд онцгойл нь сайн бай гэдгийг мэдээ болчихдог. Тэгэхээр бүхэл юмд чаддсан юм шиг бүхэл юмыг мэддэм шиг байгаад байдаг. А гэтэл яг юунд онцгойл нь сайн хөгжүүлж ирсэн одоо тэр талаар би одоо юунд илүү дуртай, юунд илүү сонирхолтой, юунаас илүү хаз чаргал кафе автын гэдэг ийм одоо боломжийг өгдөггүй тийм онц бай гэдэг ийм юм. Тэгээд онц сурж байгаа хүүхдүүд маань эргээд ингээд амьдрал дээр гараад ирэхэд бас бүгдөөрөө мэдээж одоо боловсрал чухал тийм гэсэн хэдий ч гэсэндээ одоо тэр онц сурж ийн гэдэг зүйл бүх хүмүүс шалгуур бичлээ байгаа юм л да тийм онц сурж байгаа хүүхдүүд бүгд амьдралаа сайхан авч яваад бүгд одоо баялагын бүтээгч гэдэг юм уу тийм ээ бүгд одоо маш мундаг юм болоод байгаа юм бол байхгүй бас аян асуудалтай хүмүүс ч гэл байж гин а гэтэл тэр сургуульд нэг дунд сураад явж исэн хэрнгээсээ өөрийнхөө яг юунд онцгойл нь сайн бэ гэдгийг тийм олоод мэдсэн тэр хүүхдүүд илүү одоо тэр талаараа өөрийгөө хөгжүүлээд тэр тал дээр илүү том амжилтуудыг гаргаад явж байгаа юм жишээ бас зөндөө байгаа тань тэгэхээр яг юу бүх юм жигд сайн байх гэхээс илүүтэйгээр яг одоо юунд манай хүүхд онцгой сайн бай. Сонирхолтой. Юунд илүү сонирхолтой юм бэ? Юуг илүү одоо чаддт юм бэ? Тэгээ бусад хүүхдүүдтэй харьцуулахад заавал энтэй цэцгэтэй адилхан байх албагүй те. Заавал бататай адилхан байх албагүй. Яг юугаар онцлог юм? Тэр хүүхдүүд маань тэр одоо гэртээ 3 4 хүүхдтэй айлууд байлаа гэхдээ тэр хүүхд болго өөр өөр гэсэн онцлогтой байгаа та те. Хүүхд болго өөр өөр ур чадвартай. Хүүхд болго өөр өөр зан ааштай. Хүүхд болго өөр өөр гэсэн онцлогтой байгаа та. Тэгэхээр тэрийг л нээж илрүүлэх нь айгүй чухал байгаад байгаа юм аа гэж хэлдэг. Тэгээд тэрийг нь нээж илрүүлж олохгүйгээс болоод нэг тийм нэгэн хин цутгацсан юм шиг одоо ёстой нөгөө социалист нийгмийн үе те бүгд онц сурдаг. Бүгд нөгөө ижлэхэн юм төвшөнд яригддаг. Тэгээд энэ маань бидний одоо эргээд харахад өөрийнхөө юун дуртайг мэдхэ байлцсан тий. А юунаас аз жаргал кафег авах авдаг ойлгож чадахгүй ийм одоо нэгэн хэвэн тийм цутгнал ийм одоо хүмүүс болгочиход байна гэж ингэж анзаараад байна. А түрүүн бас нэг ухаантай хүүхдэд ярьжсэн тий. Тэгэхээр нөгөө ухаантай гэдэг одоо энэ ухаантай хүүхэд ч гэдэг юм магтаад ахаар зэрэг тэр хүүхэд яах вэ зэрэг нөгөө тэр ухаантай гэж хэлсэн юм дүүцхийн тул дүр хэсгэж эхэлдэг. Ухаантай мэтэр тий дүүс гэж хэлнэ гэсэн үг байна шүү дээ. Тэгэхээр ерөөхдөө ингэдэг нөгөө ээж аавуудын хүмүүжлээс хүүхдтэйгээ хэрхэн харьцаж байгаа тэр харьцаанаас болоод хүүхдөд төрөл бүрийн дөрүүдэд орж эхэлдэг. Тий. Тэгэхээр зэрэг тэр дөрүүдийн нэг нь тэр ухаантай хүүхэд гэдэг дүр байгаад байгаа. Тий. Тэгэр нөгөө ээж аав нь байнга одоо магтаал тэгэл айгүй өндөр шаардлага тавиал тэгээд нөгөө онд сураал бүх юм дээр жигд сайн байгаад дурнгууд нь аав ээж нь магтдаг. Тий. Өө манай хүүхдээ ухаантай хүүхд манай хүүхдээ бүх хичээлдээ сайн манай хүүхдээ юм гэдэг энэ гүч нь нөгөө ээж юу хүүхд аа би жоохон муу сурч болохгүй юм байна те одоо бүх юм дээрээ чадварлагыг харуулахгүй бол аав ээжийн анхаарал хайрыг авахгүй юм байна нэг жоохон тоглолтод ирэхээр аав ээж нь айгу дургу байдаг чиистэ яац ийц ингээл ингээл те айгу дургу тэнгуут л тэр хүүхэд би аав ээжийн хайрыг амсахын тулд те одоо бүх юм чигт сайн байх хэрэгтэй байна би ухаантай байх хэрэгтэй байна гэдэг ингээд дүр тоглолт эхэлдэг тэгээд нөгөө хүүхэд чинь том болоод ирэхээр яг хөхөр нөгөө өөрийгөө эрхэмлэхгүй хин нэгэнд л таалагдах гэж үзэддэг те хин нэгний хүслийг л одоо биелүүлчихвэл биний одоо юу хүсэж мөрөж чухал биш. Тэгэд энэ маань айгүй хор нөлөөтэй байдаг. Тэгээ нөгөө томчуудад зөвлөгөөгөө явж явах явцад яг тийм одоо хүүхдүүд айгүйх байдаг. Тэгэхээр хин нэгэнд л таалагдах гэж хичээгээд амьдраад байдаг. Тэгээ өөрийн хүсэл мөрөөдөл чухал биш, тийм ээ. Одоо бусдад л сайхан харагдчихвал, бусдад л ухаантай харагдчихвал, бусдад одоо мундаг хүн болж харагдчихвал миний дотор юу хүсэж гинөө, юу мөрөөдөж гинөө, яа мямаар байна, эднэр бол ерөөсөө хамаагүй гэд. Тэгээ энэ нь өөрийг нэгэд бүр дотороос нь эцээр байгаад тухайн хүмүүс ингээд сэтгэлээр ундаг, өөртөө итгэлгүй одоо энэ жижиг юм тохиолдсон гутал тийм ээ. Амрахан ингээд сэтгэлээр унцдаг ийм одоо хэв шинжүүдтэй ийм хүүхдэд болж өсөд байгаа. Тийм сонирхолтой. Тэгэд одоо Наран цэцэг өгш маань бол одоо түрүү хэлсэн шүү дээ. 100,000 хүүхдэд одоо ер нь дугуулсан сургалтууд дээрээс нь ганцаарчлсан яг сургалт хөтөлбөрөөр тийм коучинг маягаар 50 хүүхдэд ажилласан гэдэг. Тэгэхээр одоо яг багш хүний жаргал бол мэдээж одоо шавнарын сайн сахыг явахыг харах. Тэгээ ялангуяа одоо өөрийн чинь бодлоо тийм анх ирсэн хүүхэд тийм ямар ахис твшил гарсан тэрийг өөрөө яг одоо боддоор тэрэнд яг одоо өөрөө бичлэн одоо чиглүүлж оролцож байгаа шүү дээ. Тэгэхээр яг тэр одоо жишээнүүдээс одоо гоё жишээ дурдвал нэр усын хэлэхгүй шүү дээ тийм ямар үг ямар төвшил гарсан. Тэгэхээр бас олон жишээ бий. Тийм тэнд дотроос би нэг жишээг дурдах юм бол одоо яг ингээд санаж байна. Одоогоос 5-6 жилийн өмнө одоо нэг ээж охиноо дагуулсан ирсэн тийм зөвлөгөө авах гэсэн юм аа гэд. Тэгээ охиноо дагуулад эрэхтэй одоо манай охин юунд дуртай, юунд сонирхолтой вэ? Сайн мэдэхгүй байна. Хүүхдээ одоо цаашд юугаар явуулах вэ? Сайн мэдэхгүй байгаа даа. Ер нь бол оюутан болсон охин байсан. Тэгээд яг сайн мэдэхгүй байна гэд ингэ хэлсэн. Тэгээд за би охинтой чи ярилцаа гэдгсэн. Ээж бол бас охиноо үлдээчихгүй тий. За яах вэ? Би хэзээ эргэж ирэх үү? Би байж их үү гэл тий. Тэгээд охинд гуйгу та шаардлагагүй охинтой ч л ярьчих тий. Охин ч айл эзэн ингээд тий одоо
19 20 хүрч байгаа юм чинь өөрийгөө одоо мэдж байгаа та гэдэг ийм өнцгөөтэй. Охин ч гэсэн ээжийн хараас бараг л өдөртрөлгөө өгч чиг тий. Бараг л гээд ээж нь баах гол айгүй хэцүү байдалд орчих гээд ингээд одоо үлдсэн. Тэгээ охиноос би асуусан. За чи ямар хүсэл мөрөлдөлт? Чи одоо яг юу мөрөлдөлттэй тий? Юу хийж бүтэмээр байгаа? Яавал чи одоо ад жаргалтай байх ингээд ингээд асуултад асуусан. Охин маань бүр гайхаад мэдхгүй. Гүй тэгээ хэн мэдхүү гэсэн? Ээж мэднэ. Ээж мэднэ. Тэ ээж мэднэ гэж ингэж хариулжсэн. Тэгээд би гайхаад бүрэнгөө нөгөө ээжийг нь цаг болоод ирээгээ хэлсэн байдаг. Нөгөө охинтой чи ярих гэсэн чи хаалттай байд ерөөсөө мэдхгүй. Мэдхгүй гэж ерөөсөө юм ярьдгүй. Тэгээд бүрэнгээ 10 минут орчим ярилцаад ингэ болчлоо. Тэгээ ээж нь цаг болоод түрүүдэрлээ ээжтэй би ярилц. Гүй яа одоо хүүхдтэй чи би ямар ч мэдээлэл авч чадсангүй тийм ээ. Ийм байна. Одоо яагаад ийм болчих вэ ингэ хүүхд насны талаар асуусан. Хэд бүцэлдэг. Урд дуур нь ороод ерөөсөө бүх химиг нь шийдвэрлдэг. Тийм үү? Бүх химэн бэлэн зэлэн бүх юм байж гээд а бүр ингээд нөгөө нэг дугуулсан секц янз бүрийн юмд явуулах та хүртэл одоо хүүхд ганцаараа юм чинь тий одоо хүүхд юм чинь яршиг шиг явуулаад яхаа гэл ингээд дандаа гэртеэ шахуу баг ингээд ганцаар ингээд өгчөөтэй ингээд байж идэг. Тэгээд амхантаал тэр бүцэлээд хамгаалаад байгаа шүү дээ. Янз бүрийн муу юм тохиолчих уу, муу үнтэй уулзчих уу, тийм ээ ганцаараа явж хаад өөрсдөө ингээд ажилттай төрөлтэй хүмүүс чинь бас ганцаараа ингээд гүгөөд явчихар зэрэг болохгүй байх гэдэг нэг айсандаа юм хамгаалаад байгаа шүү дээ. Аминдаа бол. А гэтэл тэр нь эсэргээр нь хүүхдийг нь тийм одоо өөрийгөө ямар нэгэн зориг байхгүй юу тий ерөөсөө бусдаас хараад ямар нэгэн одоо байдлаар би даа шийдвэр гаргах юм чадваргүй юм болсон байсан. Тэгээд тэр хүүхдтэй бас нэлээд удаан ажилласан тий 2-3 жилийн турш ажилласан. Тэгээд одоо бол хүүхд маань айгүй өрхөн зориг чиглэлтэй болцсон өөрийн гэсэн хүсэл мөрөөдөлтэй тийм ээ. А одоо хаста нэг бүхний хийнэ гэсэн жишээ тий баярлалаа. Ингээ явж байгаа. За, нэвтрүүлгийн цаг маань сэрн өндөрлөх төгч байна. Тэгээ нэг л асуулт асуучмар санагдаа тий. Аа, энэ дээр бас нэг гой зүйл ясан гэхээр зорилгын талаар тий. Одоо бид нар чинь том болцсон одоо нас бий төрсгэсэн мөртлөө ер нь зориггүй ер нь урсгалаараа л явдаг шүү дээ. Тэгэхээр ер нь хүүхдийг багаас нь одоо ер нь яаж зорилготой болохгүй тий. Энэ бас жижигхэн нэг зөвлөгөө маягаар тий. Ер нь сургууль заадгүй шүү дээ бидний дунд сургуульт тий шүү дээ. Маш чухал асуулт байна гэж бодож байна. Тэгэхээр яг үнэндээ ингээд нөгөө зөвлөгөө өгөхөд явж байхад манай дийлэх нь ерөөсө томчууд ингээд тэгэл ерөөсө айл хэдийн 30 40 тий 50 хүрэх зэрнээс ямар ч зориг чиглэлгүй одоо юу их үү гэл ингээд явж төмсөндөө байт. Тэгэхээр хүүхдгийг бүр багаас нь зориг хүсэл мөрөлдөлтэй болох хэрэгтэй. Тэхийн тулд бид нэр яг ээж аавууд өөрсдөө үлгэр дурлах үзүүлэх юм билээ. Тэгэхээр би өөрөө хүүхдтэй ингээд нөгөө өдр болгон хийх ажлын чагсалтын дэвтэр гаргаал тий өдр болгон тэрийг бичээл ингээд манай охин бүр ингээд сонирхолтой ээж та юу бичээд байгаа яагаад нэмэх болгоод байгаа яахаара ингэдэй ингээд аюух асуу сонирхдаг. Тэгээ ээж нь ингээд өдр болгон хийх ажлаа ингээд бичтiin тий ингээд ингэдэй ингээд тэгэхээр аа ингээд бүр багааса тэр чинь 3 4 настагаас сонирхоод эхэлж байгаа. Тий тэгээ сонирхоод эхэлж байгаа. Тэгээ сонирхоод эхлэнгүүт нь нөгөө төч өөрөө би ингэдмээр байна гэлийнэл барьцаал тий. Тэгснээ нөгөө бичиг ус мэдээгөө өгч чинь өөрөө зураад эхэлж байгаа байхгүй. Юу зурцсан гэхээр зэрэг би одоо айгаа аваан ээжтэй туслан ч гэдэм үү те ууланд авирахаараа амрахгүй ч гэдэм ингээ хөрх өөрөө нөгөө зориг жижигхэн ингээ өөртөө тэр оо төвчний зориг тавиад эхэлж байна гэсэн үг байна. Нас насанд нь тохирсон. Бүр ингээ насандаа тохирсон. Тэгээ дөрөв настай байхад нэг хөрхэн жишээ үүдээ. Хүү охинтойгоо нөгөө уул өд авираад ер нь бол амралтын өдөр нөгөө тусланд гарчдаг ойрхон уул байдаг. Тэгээ байнга л ингээ уулаад өдөр болгон шахуу гардаг. Тэгээ охин маань а нэг нөгөө нэг юм дээр зурган дээр уулын зураг тавьчихсан. Тэгээ энэ яаж байгаа миний охин гэсэн чинь ээжээ тэр уулын оргил дээр гартлаа би амрахгүй зориг тавьчихсан гэсэн. За за. Тэгээд өөр гайхаад хүү одоо ийм жоох нэстэй зориг гэж мэд чинь тэг зориг гэж юу юм гэсэн чинь ээжээ хүн чинь тэр зориг тавьсан л бол түүнийг биелүүлэх ёстой шүү дээ. Тэгээ уул өгөөд өсөө явж явах та замд нөгөө миний охин одоо тэг амрахгүй ядарч ийн гэсэн чинь ээжээ та санджаага үзтээ би тэр оргил дээр гартал амрахгүй зориг тавьсан байна. Хүн чинь зориг биелүүлэх ёстой шүү дээ. Тэгээд одоо манай охин гэл томрохын хэрэгэлтэй одоо зориг томроолгаад байгаа байхгүй. Томроол том том зориг тавиад. Тэг ямар сандаа манай хамаатан садны охтууд ингэдэг ярьсан байгаа ээж авта. Хүү чи яаж энэ хүүхдээ ингэ зоригтой болгоод байна? Манай охин танад нэг хоноод те танай охинтэй яриад ирсэн чинь оо цацанаастай амар том зоригтой юм байлээ. Яаж тийм болох вэ гэд асуугаад ах юм гэдэг. Тэгэхээр нөгөө ингээл өөрөө өвлөр дураалгаар багасан тэр зориг гэдэг талаар яриад ингээд аа хүн ямар нэг юмд хүрэх зориг тавих юм байна. Түүнийг хээч хэрэгжүүлэх юм байна гэд. Тэгэл хэрэгжүүлэхээр хүүхд амар гоё ингээд байсдаг. Хөөрдөг. Тэгээ жилийн эцс ч юм уу ингээд гэр бүлээрээ сайхан сууж байгаа тийм ээ. Аа энэ жилийн ээжийнхэн зориг тэдэн хуваар тэгж байсан байна. Ийм юм зориг тавьсан чинь ингэж билсэн байна гэл ингээд нөгөө эхнэр нөхөр хоёр хоорондоо яриад ингээд хүүхд төчиг хажуу сонсож байгаа тийм сонирхол. Тэгснээ оролцоод ирэх байхгүй хэрэгсэн доо. Шахад чаардаа чи зоригтой бол тэг ингээд ерөөсөө нэмэрхүү. Хүсэл мөрөөдөлтэй саралж өгнө гэсэн үгтэй тий.
Тэгээ яванда нөгөө явж итэл чинь одоо хүүхдийн өсөлмөрөд чинь одоо баг багаар нэгдэж эхлэв шүү дээ тий. Тэгээд эрэнгүүтэл тэн дээр нь одоо зориулаад нөгөө баг баг дээр бол одоо юу гэдэг нэг ном уншихч гэдэг юм уу тий. Жижигхэн зорилгод өөр их нь хувь таадаг шүү. Эсвэл одоо энэ улирлаар тий одоо математикийн дүн хайхуулахч гэдэг юм уу. Ингээд өөр ингэсэн юм жижигхэн зорилго тавиад ирэхээр энэнийг гэсэн дадал зуршил болоод ирж байгаа. Тэгэхээр зөв дадал зуршил болоод ирж байгаа тохиолдол бол одоо энэ цаашдаа ингээд одоо хүүхдийг өөрийн аваа явьчнаа л гэдэг юм санаа. Тэгэхээр багаас нь л үлгэр дураал үзүүлэх хэрэгтэй юм байна. Тийм үү? Үлгэрээ тий. За, тийм их нарийн цэцгтээ баярлалаа, цочондоо баярлалаа. За, нэвтрүүлэг маань өндөрлж байна. Тэг цаг одоо уг нэг ярах зүйл их байлаа. Асуух зүйл их байлаа. Тэгэд үлдсэн одоо сонирхолтой зүйлүүд гэсэн энэ номд дотор цэцэгчүүд манаас олоод унших байхаа гэж бодож байна тий. За, ингээд номтой уруу нэвтрүүлгийн маань энэ дугаарыг хүрээд өндөрлж байна. Нэвтрүүлгийн зочноор маань хүүхэд хүмүүжүүлэх манжин арга гэдэг энэ сонирхолтой намын зохиолч Хязгааргүй сайхан тэмүүлэл төрөмс байгууллагын тэргүүн Димидогийн Наран цэцэг өргөдөд оролцлоо. Зочиндаа баярлалаа. Би бас магад энэ номыг дурсах гэж та тий хүүхэд хүмүүжүүлэх манжин арга гэдэг номынхаа дээжээс бас дурсуул олгом үлээ яа. За баярлалаа. Тий. Би ч намайг ингээд адис сүргээл аваад байгаа шүү дээ. За Наран цэцэгтээс амжилт хүсье. Дараагийн дэс сургууль хүмүүжүүлэх одоо хийх гэж бүтэх ажилтнаа амжилт хүсье. Хамт эсвэл үзэгч та бүхэндээ баярлалаа. За та бүхэн манаас амралтын өдрийг сайхан өнгөрүүлээрэ. Баярлалаа. Баяртай үзэгчтэй.